Хавь хамгаалах зөндөө автаас тэмцээл, адгаал, өрсөлдүүл, гашгараал, би би гэж орлоол, давчтаал, өр зээл тарьж гүйгээл ах чинь гайгүй болно. Төө намжин шít. Дуугна нэх гой гараа өөр дээрээ тавиад ингэж шít. Нүдээ анаа сууж юм уу? Энэ л байхгүй. Ингээд та нэг зүрхэн дээрээ гараа тавиад би 1% нээгдэхдээ л болно мөн үү? Ингээд сууж байхад нигүүлсэл над руу урсаад хайр, баялаг дүүрэн байдал. Гэрэл нөхцөл болзолгүйгээр урсаал байж. Амьсгалаа хэлний угаас суллаад нэгхэн хувь хүлээгээд ав, тий. Гэхдээ энэ хүлээж авах нээлттэй байхад хүн их өмнө нь их зовох хэрэгтэй юм шиг. Эгогоороо бүтээж мүтээгээд нилээн зовж байгаа л нэг юм даруй байдлыг олж авт юм шиг үлээ шүү..